За, сайн байцгаана уу. 2025 оны Туухайд спортын холбооны Монгол улсын аварга шалгаруулах тэмцээнээр 3 сарын 15, 16-ны өдрүүдэд зохион байгуулах явуулах гэж байна. Туухайд спортын холбоо маань бол жингийн ангилалтай, цагтай, хугацаатай тоогоор тоолж явдаг маш шударга ийм спортын төрөл байгаа. Энэ тэмцээнээс их олон зүйл сурч мэдэж туршлага хуримтлуулаарай гэж хүсэж байна. За, ингээд та бүхэндээ баярлалаа.